Сүйтэй буудаа. За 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 яа яриа шүү дээ. Өглөө шүү, өглөө өглөө шүү дээ. Өө, чөтрөө суудсан юм уу? Газ дэлгүүр яваад ир заяа. Тэгээд нэг хичээл харъя за. Нэг хөөрөг аваад ир заяа. Нэг мөсөн 33 авчих заяа. Чамд нэгэн төгрөг байна уу? Бага уул өдрийн хоол. За чи нэг 75 болгох гээд үз заяа. Сүйтэй будаа. Чанде. Хата бороо ороод байгаа юм. Нөгөө өдрөө маргааш шүү тэрний цаад өдрөө би энэ Мектоныхонтой уулзах гэдэг байгаа юм. Тийм үү. Тэгэхээр чи намайг дагаа яв заяа. За. Оо айда хүний амьдрал А саунд гэж хамтлаг баг шүү дээ. Би яг суурин тавьчихсан гэх юм уу? Тийм үү. Саулн дээгүр замны машин дундуур чамайг алхаад би гарлаа. Багш нас амьдрах гал үзээд байгаа хөөе. Шил миний байгаа ганцхан шавьштай минь хөө. Тавагш юм шиг. Сур. Мэдөө. За. Чадахгүй бол зүгээр алчаагүй царайлаад банзан гитар үүснэ голомжны хөгжимч бол. Цагаан шүн байлаа. Наад дуу чинь хэдэн юм бэ? Яг охтууд яг яг найрдаг яг тэр үеийн дуу шүү дээ. Тэр үе чинь дамын 8-ыг багш нь хойш тарганы ярьс гаргадаг байл шүү дээ. Цагаан хүсгэн хайрын аянд Одоо байдгүй маа нэг юм пүүчийн талах байдаг. Тэрийг идчихсэн. Тэр үед толгооноос авигүй сонин гардаггүй шүү дээ. Ийм ийм жижигхэн байсан бохоо. Тэгс чи авигүй том амтан болоо авирцсан баг шүү дээ цэцэн дотор. Тарвагч. Тэгэл эмнэлгийн гадаа зөксөж явахдаа л ойлгож байгаа юм чи. Бурхан гэж байдаг бол амар. За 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 за. Өөр юу вэ? Хүш хурдын чи ах トゥ юм бил шүү дээ. Чон нэгэд хамтлаг байгаа шүү дээ. Дүүнэр юм бил шүү дээ. Тэгээ энэ ах トゥ нарыг ингээд тус тустай хамтлаг. Нийлээд ингээд дундаа хурдан чонч гэдэг юм хамтлаг болж болно шүү дээ. За минийхээ одоо тэ ингээд хичээлийн цаг дуусчлаа дөө. Хоёул маргааш гоё түүх ирээ зөө. Би чамд эвгүй түүх ярина. Наадхад чинь тэгээд охтууд нэг найрагдахгүй дээ. Би хувцыг чинь тайлахгүй нүцгэлээ. Найрахад энэ минь зүгээр ихгүй яар да. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн оюутны байранд үхсэн охины сүнс. Шөнө хаалганы чимээ маш жирэхмээр. Нэг хараа энэ их чухал жоо хараа. Хумсаар ингээл татчихна. Гэж хаалга онгоход хинч байсангүй. Нэг зөнцөн эмгэн манай хаалгыг хин бэ? Эмийн нэнэ. Эмгэний сүнс улаанууд дээр тэврээд авахгүй чамаар. Дөхөөд дөхөөд. А тэгж яагаад тав тэврээд авах хэрэгтэй байхгүй. Тэг ингээд ирэхэр чи октоодыг өөртөө өөрт чи явах. Октоодыг чи панаалдах юм болчихж байгаа байхгүй. Миний шеф бол миний доор яв хамт гоё тэрэлж явъя залуу хүн байна. Залуу октоодтай тий. Богдоо бов хайрал. За ингээд нэг юм сураад авлаа шүү. За өөр юу тоглож байна? Шиг тайхин эрдмийн үдийг нээж өгч Нэг л биш байна. Сүмих сүмих галс газарт сүргэн хайруулж яваада. Аа багшаа. Энийг сурна. Энэ үү? Багш энэ нөгөө манай YouTube-ийн багш зааж өгсөн байхгүй энэ. Наа чи юу юм? Нөгөө Давкокс. Давка. Тийм Давка. Монгол юм уу юм уу? Монгол. Өөр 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 гоё юм юу? Өөр гоё. Яадаг миний хөө? Миний шав. Чи миний шав те? Тэ, миний шав гэж явна шүү. За энэ бол миний шав. За энэ бол энэ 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 бол зүгээр буруу наасан юм шүү. Манайхаа энэ давкагийн сургалт биш шүү. Энэ бол миний шав шүү. Оо яадаг дүнхүү вэ чи? Ядам уруу мэдхүү. Мэднэ. Тэгээд ядамаа наа дээрээ тавиад тал та чи. Чи тэнийг юм уу? Гүү. Тэгээд Чи намайг өөр хүнтэй жишиж байна. Чи намайг өөрчлөхийг хүсэж байна. Тэгээ ядам уруу айлын да дараа харъя. Өө тэнийгээ тэнийгээ гуйлгачаа. Ля минорыг бариадах л да. Аль дээр наадах чи аль дээр хүн сурчдаг юм идүү? Чи чадахгүй, чи сурахгүй. Хэвээ муухай хөгжим ухтаасан. Баг анги мангид чи нот заадаг юм уу? Мэдхгүй хаана юу гэж явсан. Дурак хөө чи. Дөрөв онцлоо. Төлбөр чи яасан бэ? Өшөө аав ээжийн цалин утахгүй боо. Хизээ бух цалин юм. Би чамд ингээл энд үнгүү ингээл юм заагаал хамаг нервээ бараал ингээл сууж ямааргүй л энэ заа юу. Чи гитар сурахгүй яана би чамайг яаж сурах юм бэ ёо. Би бүр бүр буухгүй байхгүй чамайг гитар тоглож сурцсан байна гэхээр цаг хугацааны машин гараад ирцэнгүй л хүн би бол итгэнэ. Чамайг гитар сурцсан гэвэл би итгэхгүй. Чи бүр буухгүй байна чи болчихно л доо тэхүү. Би энд зовоол чи энд зовоол би нервээ бараал. Хөгжим мөгжим ингэж хөөгөө яах бүх юм барилдал таа. Сакс тоглол хөлөмбөг тоглол заа юу. Тэр чи би гитарт амар дуртай байхгүй юу? Чи чадахгүй шүү дээ чи. Дөрвийн дөрөв өдөр нэг ая тоглоо сурчих юм байхгүй. Йоо ёо зохиод авах чинь гэж бодоод амар зочлоо шүү дээ. Одоо манайхаар зочилж байгаа та бүгд баярлаа. Бид өглөө болгон логогоо бодож сэрдэг, зүүдэлж унтдаг тийм одоо би хүн. Эцэг эхчүүдтэй нэрээ хамгийн сайхан мэдээ бол одоо манай DJ хөгжмийн академи маань бол бүх хөгжмийн сургалт маань 100 мянган төгрөг болгон хямдрал зарласан байгаа. Та бүгд өргөнөөр ирж хөгжим суралцаарай гэж хэлмээр байна. Энэ бол одоо Монголд цор ганц гэрчилгээ. Албан ёсны бүр эрхтэй одоо сертификаттай DJ хөгжмийн академи тий. Тэгээ манай сургалтанд дан ганц гитар гэхгүй, морио хуур, төгөлдөр хуур, хийл бүх төрлийн хөгжим манад байгаа. За энэ бол одоо манай хөгжмийн дэлгүүр гэх юм уу бяцхан болон маань Давко агш маань энд сууж байна. Давко агш маань өдөр шөнөгүй гитар тоглоод ирж байна. Одоо манай тэнгис салбар дээр stage room руу одоо зочлоо. Сайн байна уу онрогшаа? Сайн байна уу? Сайн уу хүүхдүүдээ? Чиний ингээд пульт мул amplifier бүх юм нөөгөө ингээд бөмбөр мөмбөрөө энэ ч тавиад хөгжим хөгжмөө холбоор хүүхдүүд ингээд хамт тоглодог. Бусад салбарууд л хамтдаа явцгаая. 13 бүхий өргөний салбар дээрс мөн хэдүүлээс хамтдаа ор зочлоо. Бас манай салбараар хүүхдүүд минь одоо яг л хичээлтэй байгаа да. За энэ манай Т гэсэн хүлээ авах хэсэг маань байна. Тэнээр хүлээлгэн. Чи ямар гоё газар байна юм гэсэн. Хөөх. Ойлгох гитар авчих. Оо, ада. Хүний амьдрал. Аа, энэ жоох хүүхдэд төгөлдөр хуур зааж юм. Ясаг өрхий. Сайн уу? Гитар сурч байгаа хүүхдүүд үү? Гэтэ вэ та? 53-т. Одоо 3 дахь л орж байна. Дараа нь төгөлдөр уур сурыг гэж бодоод байгаа шүү дээ. Тийм үү. За за амжилт хүсье гэж. 19 салбар бол нэг иймэрхүү байл ирээ танилцлаа, өөрийн биеэрээ харлаа. За би тэгвэл Ярамгийн салбар дээр ирсэн байна. Энэнгээр дүүрэн сайхан гитарууд байна. Хүмүүн цоошин өстой тасархай юм байна. За хэдүүл ийшээ хамтдаа ингээ явъя. Энэ талтаа бас дахин нэгэн гитартай юм байна. За ийшээ юу вэ? За энд бол төгөлдөр уур ингээ хоёр ширхэг. За ийшээ лүк бол үнэхээр гоё бүр тасархай харагдаг. Энийг хараад хөгжим тоглоо сурна гэж бодлоо. За энд бол ингээ сайхан морио уураа сурдаг байх нь байна. За ийм байна. За бид бүгд King Tower-ын салбар дээр нэрсэн байна. Тэгээд шинээр нэгдсэн одоо бүх юм цоо шинээрээ дөнгөж ашиглалтанд ороод бүртгэж эхлэх гэж байгаа юм байна. Тэгээд одоо энэ бүх юм сайхан шин. За энэ төгөлдөр уурын хөөрөө нөх шиг байна. Ингээ сайхан 1 2 3 4 төгөлдөр уур ингээ суугаад. За ийшээ морио уур ингээ зааж болох юм байна. Бас төгөлдөр хуур болон хийл ингээ заагаад. Тэнд одоо яг зогсож байгаа автобус бол одоо бараг тийм 7 дахь салбар нь гэх юм уу? Миний автобусын дараа духт нь ярина. Энэ бол бүр амар автобус. Хүн болгонд хөгжмийн боловсрол хэрэгтэй. Дээрээс нь DGL хөгжмийн академи нь нийтдээ Улаанбаатар 6 салбартай байна. Тэнгис бүхий өргөө Саппоро, Хаан уул дүүрэг 19-ийн салбар байна. Тэгээд Ярамгийн салбар, King Tower. Тэгээд юм болгон ийм сайхан болсон байна. Хөгжим сурахад ямар ч асуудал алга мэрэгжлийн хамт олон нь байна. Бүх талаараа нээлттэй. Дээрээс нь хамгийн гоё юм нь бүх хөгжмөдөө нэг сар нь 100 мянган төгрөг болон хямдарсан юм байна. Тэгээд хамтран ажилласан DJL хөгжмийн академи байла. MFTV байла. Баярлаа. Баяртай.